Монголсны өв соёл үнэт зүйлсийг эрхэмлэгч Mobicom төлөөлж байна. За сайн уу? На сайн байна. Өөрийгөө танилцуулаарай. А Соронзон болд гэдэг. Соронзон болд. Тий. Ямар үзэлбэртэй? Илбийн үзэлбэр. Илбийн үзэлбэр үү? За, хоёр одоо манад ч одоо хоёр илбийн үзэлбэр орж ирээд хосуулчаад байгаа гэдэг. Ер нь бол илбийн үзэлбэрийг маш сонирхолтой л хийх бол ер нь хэцүү байгаа шүү. Гайгүй юу? Гайгүй хөө. За, амжилттай. За, баярлалаа. За, би хөдрийн илб үзүүлэх гэж байгаа юм надад. За. Аа, гээд холж явах зогс гэж хэлсэн шүү зөө юм. За, зогс. За, тэгээд энэ хөдрийг харч надад оруулж болохгүй шүү зөө юм. За, энэ аппликейшн биш дээ утсны. Ийшээг орлоо. Хөдрөө нэ. Аа. Тэгээд барьж жагаад. Юу вэ? За, та одоо намайг ингээд гүйлгэж явах зогс гэж хэлсэн шүү заяа. Зогс. За, тэгээд хөдрөө харчих. Бас надад аруулчихгүй шүү. За, одоо хөндрөө л жоохон хөлч хөдрөө томд нэгэд. Болсон уу? Болсон. Болохгүй юу? Болоо. За. Хөтрөө дотор бодоорой заа та. Хөп. Мөн үү? Биш шт. Биш юм уу? За, надад дахиад нэг боломж олгооч. За, цэцгийн хэсв шттэ тий. Цэцгийн хэс дээр гараараа дарч. Сайн дарааш үзээ юу. За. За, таны сугас үлдэж чаа. Улаан хөтрөө хар хөтрөө байсан уу? Хар. За, хар юм чи наа чи хар хивээрэ тий. За, хар юм чи гил цэцэг гэж хоёр байгаа шттэ. Гил үү цэцэг үү? Цэцэг. За, цэцэг юм чи цэцэг нь хивээрэ. Цэцэг болохоор тоотой үсгтэй гэж хоёр байгаа шттэ. Тоотой юу үсгтэй юу? Үсгтэй. За, үсгтэй юм чи ямар хөдөр вэ цэцгийн? Тамаг. За, наад хөдөр одоо хар да. Ой, ямар үсгтэй. Энэ ямар аймаг үсгтэй. За, та одоо нэг хөдөр авах шүү дээ. Нэр нь гэсэн юм аа. Энд дондаас аа. Доороос аа. Доороос. За, хараа хөдөр эргүүлээд. За ёо, мунди хатан штэ тий. Хатангаа би яач, дунд нь гэж заяа. Энийг ингээд нэг тасалчих. Сандаргаж ба штэ. Хэвээ хэцүү хүн дээр таарч тэ. За тий. Зам. Энд дээгээ нэг хоёр хуваах юм нь 10 хуваач яа тамаг юм талхаг юм хэрэгтэй. Одоо тэгээд хөдөрнүүд ингээд өөдөөдөөс харцсан байгаа штэ тий. Тэнийг тэт тавьж гад. Тэтэр хүзр өөрөө таарт. Зогс. За, тэгээ хүзр аваа таар надаар уучлахгүй шүү. За, тэгээ хийгээд толиорой заа. Тэр сайн байна та. За, сугас өдрөө мартаагүй зү тий. Үй. Хоёр зүйл таслаад авчих. Аа, за энэ хоёроос нэгийг сонгоч. Аа. За. За, ингэ барьчих. Ингэ барьчихаа. Салаачлахаа. Салаачлах. За, салаач. Одоо чиний гол зорилго чинь яг юу вэ? Ирээдүйн зорилго чинь. Дэлхий танигдсан илвчин болох. Чи миний хараа мутаг руу далимдуулаад хамгийн анх удаа надаар ихлүүлсэн үү? Тэгээд чи өнөөдөр зөвхөн хүзрээр биднэрт одоо илб үзүүллээ шүү дээ. Өөр чамд ямар боломж өгсөн? Юу үзүүлэх боломж чамд? Өөр болохоор шүхүртэй илб, тэгээд силктэй илб байх. Шүхүртэйг бол мэднэ. Араасаа гаргаад иртээ. Силк гэдэг нь юу вэ? Алчуур байдаг шүү дээ. Ядар өнгөтэй. Тийм, мэдэн тэрийг. Энчээсээ гараад ирдэн тий. Үгүй ээ, тэр биш. Тэр чинь бол ерөнхийдөө мэддэг болчихтой монголчууд чинь. Тэгээ ямар ч байсан чи бол дөрөв шүүгч гайхшруулж чадлаа. За, за, ер нь бол миний хувьд бол сонирхолтой байла. Ягаад гэвэл чи ямар ч нэг ямар нэг алдаа гаргасангүй шууд ингээ харангуйтаа чамаг аа энэ ингэчлээ гэсэн юм бол надд бол нэх орж ирсэнгүү, баригдсэнгүү. За. Хүзрийн үзүүлбэр их сонирхолтой байла. Ямар ч гарах гарцгүй байдалд үнэхээр үргэж чадлаа.
За одоо тэнцэг тэнцгүй гүшээд тий. Дэги. Хууртагдаж чадсан. Тэнцсэн. Чимгэгч. А надад бол сонирн байсан. Урд урдх үзүүлбэрээсээ бол бас онцлог байлаа. Би бол тэнцүүлнэ. Гайхшруулж чадсангүй. А гэхдээ цаашд чинь чиний уран бүтээл, чиний авьяасыг би үнэлж ирээдүгийг чинь харж миний хувьд бас тэнцвэллээ. Миний хувьд бол заавал гэхдээ бас юм бол заавал тийм том сүртэй тайзан дээр үзүүлэхээс бас тий. Жижигхан байсан ч гэсэн тэр зүйл бол бас гайхамшигтай гэж болдог. Тэнцлээ. Олон бас сонирхолтой илэг үзүүлсэн тий. Ганц шалсан юм үзүүлэл бол орсохгүй. Тэгж ойлгуулж болно.